Сайн бацхан эрхэм үзэгчдээ өнөөдрийн зочинтойгоо ярилцахад бэлэн боллоо. Өнөөдөр студид Шинжлэх ухааны академийн газар зүйн геокологийн хүрээлэнгийн цэвдэг судлалын салбарын дарга доктор Дашцэр ирсэн байна. За урилга хүлээн авч ирсэн танд баярлалаа. За сайн байна уу, баярлалаа. За одоо хавар болж байна. Энэ тэнд бас Улаанбаатар хотод нэг тулгамдж байгаа асуудал бол цэвдэг хальдаг одоо Улаанбаатар хотод халиа үүсдэг нэг юм асуудал байгаа юм тий. Халиа бүхий газар одоо иргэд амьдардаг учраас яг одоо иргэдэд шууд утгаараа хохирол үзүүлж байгаа ийм олон жишээ кейсүүд манай цагуурд мэдээллийн хөтөлбөрөөр ч гэсэн олон явсан. Тэгэхээр хоёулаа яг халиа гэж юу юм бэ гэдгээс өнөөдөр яриагаа эхлэе гэж бодож байна. За. Ер нь бол Улаанбаатар хотод бол сүүлийн үед бол маш олон одоо байгалийн гамшигт үзэгдлүүд тохиолдож байгаа. Агаарын бохирдол, заварчны бохирдол, хөрсний бохирдол гэх юм уу тий. Тэрнтэй нэг найдал одоо сүүлийн жилүүдэд бол Улаанбаатар хотод байна. Бас нэг гамшигт үзэгдэл тохиолдож эхэлж байгаа. Энэ маань өөрөө халиа. Гэхдээ хүн болгоно энийг мэддэггүй. Энэ маань өөрөө нийгэм эдийн засгт бол маш их хэмжээний хохирол одоо дагуулад байгаа. За халиа гэдэг маань ерөнхийдөө бол өвлийн цагт тийм ээ хүүтний улиралд газрын гадарга дээр дуусгаарч хөлдөж томоохон хэмжээний талбай үүсгэсэн одоо үүсгэж байгаа тэр үзэгдлийг хэлж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө газрын гадарга дээр үүссэн мөс. Мөсийг бид хүн халиа гэж одоо ойлгож болно. За ер нь бол ихэвчлэн энэ бол цэвдэгтэй газар нутгуудад үүсдэг. Гэхдээ цэвдэггүй газар нутагт гэсэн үүсэх бас боломжтой. Харамсалтай нь одоо сүүлийн жилд манай Улаанбаатар хотын суурьшлийн бүсүүдэд одоо тодорхой хэмжээний талбайг хамарсан халианууд үүсэж байна. Энэ ер нь л өөрөө өвөл зөнгөл гарч ирж идэг зүйл үү? Яг жохом өвөл болохоор гарч ирэнгуудаа хөлдөж ингэж эцэл очруулаад байна уу? Зун ч гэсэн гарч л байдаг уу? Тий, зуны цагт бол нөгөө одоо төлөвийн өөрчлөлт гэх юм уу тий, шингэн төлөвтэй ус байдлаар байж байна тий. Өвлийн цагт бол энэ хүүтний улиралд одоо гадаа хүүтэн болж эхлэхтэйгээр холбоотойгоор тухайн газар нутагт байгаа хөрсний, голын, булгийн ус одоо газрын гадаад дээр гарч иж хөлдөж улмаар халиа гэдэг үзэгдлээ бий болгочиход байгаа. Зун бол одоо булгийн ус дээр одоо манай энэ хажуудлаас булаг урсдаг гэж аливаад ярьдаг шүү дээ. Тэр нь л өвөл болоод ирэнгот хөлдөөд тэр орчимдоо ингээ бүр тарахад одоо сая бас мэдээгээр харж байгаа түр машин ингээд хамраа хүртэл давцсан, гэр бол талдаа хүртэл ингээд мөсөөр ингээд хучигдсан нөхцөл байдал үүсэжсэн шүү дээ. Тэгэхээр яг ийм халиа бүхий газрууд Улаанбаатар хотын хаана байна? Та хэдийн судалгаагаар. За ер нь бол яг хуу халианы судалгааг бол манай Шинжлэх ухааны академийн газар зүйн хүрээлэн, геокологийн хүрээлэн маань 1970-аад оноос хойш хийж эхэлсэн байдаг. Улаанбаатар хот орчинд. За тухайн үед бол яг хуу суурьшлийн бүс тэлээгүй байсан тийм ээ. Тэр үед бол манай судлаачд бол тухайн халианы зүй тогтвол гарч байгаа тэр одоо явц гэх юм уу тэр талаараа ерөнхий судалгаа маш нэлээд хийсэн байдээ. За сүүлийн үед одоо бид бүхэн бол энэ Улаанбаатар хотод бол тодорхой цэгүүдээд судалгааг бол хийж эхлээд байна халиа үүсдэг. За одоогийн байдлаар нэг 6 газар томоохон талбайг хамарсан халиа үүсэж байгаа. За эдгээр нь бол энэ одоо та бүхэн хойноо сэлбэг голын хөндий тийм ээ. Улаастай голын хөндий. За мөн Баяошуу одоо зүүн салгааны адаг хэсэг орчим. За хөлийн гол гэдэг налахаа удах замд байдаг тийм ээ. За тэр замд байгаа одоо тэр хөлийн голын орчим зэрэг газруудад бол халиа бол жил бүрийн өвөл тогтмол үүсэж байгаа. За үүнээс гадна бас одоо жижиг талбайг хамарсан халиа бүхий газрууд хэд байгаа. Одоо Динжи мянгад 2-3-аараа байж байна. За хоошоо энэ одоо Дарих Дамбруугаач байж байгаа жишээтэй. Тэгэхээр за мөн энэ одоо Баянзүрх дүүргийн гэр хорооллууд тунд жижигхэн одоо талбай гэжсэн халиа бол ихээр үүсдэг болцсон байна. Энэ бол уур амьсгалын нөхцөл болон хүний одоо хүчин зүйлээс бас улбаатайгаар үүсэх тийм үзэгдлүүд гарчаад байгаа. Энэ өөрөө байгалийн нөгөө давагдчихгүй хүчин зүйл хүн бол яаж тэмцээд ундардгаараа л ундрна шүү дээ. Тэгэхээр яг нийгэм эдийн засагт та сөргөөр нөлөөлж ийн гэж ярьж ирсэн. Энэ сөрөг нөлөөлөл нь яг ямар байдлаар хүнд илэрж байна? Дээрээс нь энийг эерэг байдал руу те давуу тал болгон хөрвүүлэх боломж бий юу? За ер нь бол та бүхэн мэднэ те 1930-аад оны үед одоо Улаанбаатар хот маань 10-20 мянган хүн амтай байсан. За 1900 одоо 80-90-ад оноос хойшоо хүн амын тоо огцом нэмэгдэж одоо бол 1,500 гаруй мянган хүн болсон те. Үүнтэй холбоотойгоор манай суурьшлийн бүс нэлийн тэлчээд байгаа. Тэгээд тэр одоо халиа үүсэж байгаа газар нутгуудад бол одоо оршин суугчид маш ихээр амьдарч байгаа. За бидний одоо явуулсан судалгааны жишээнээс аваад үзэхэд бол за ойролцоогоор нэг 100 орчим айл халианд жил бүр автдаг. За хэд албан байгууллагууд автдаг. За тухайлах юм бол одоо хуучин бол бид бүхний судалгаа явуулахаас өмнө бол амгалан дулааны станц гэдэг
Улсын онцгой объект одоо хайлаанд ахуулдаг байлаа. Жил болгонд эднийх одоо өөрсдөө төсөв мөнгө гаргаж хус зайлуулдаг байсан. За хойшоо одоо энэ Сэлбийн голын хөндөд байгаа дулааны дахин дамжуулах станц гэдэг маш том станц байгаа. Энэ ч гэсэн одоо хайлаанд автах нөхцөлтөө. За хажуудан байгаа тэр одоо гэр хорооллын гудамжинд байгаа өндөр хүчлийг бууруулдаг одоо бичил трансформатор гэх юм уу. Гэхдээ тэнд бол маш их хэмжээний тоог очиж байгаа. Тэр бол хайлаанд ингээд 100% ахуулдаг байхгүй. Хажууд нь хүүхдүүд тоглож байгаа. За мэдээж та мэдээ тэнд ямар нэгэн байдлаар одоо тогт цахилгааны одоо маск гэх юм уу ямар нэгэн асуудал гарах юм бол хүн амын эрүүл мэндэд шууд нөлөөлнө. За нөгөө талаас энэ хайлаа гэдэг үзэгдэл маань өөрөө газрын газар дээр гарч ирж хөлдөгтөө тухайн газар нутгийнхаа одоо хамгал хог муухай зүйлийг давхар авчирдаг. Яг гэх юм бол энэ нөгөө газрын гадарга дээр ингэж гарч хөлдөж явах явцдаа одоо жишээлх юм бол айлын бохирын нөхрөө орох юм уу тэнд агуулгаж байгаа. За хүний одоо янз бүрийн хүн жорлон байна. Тий. Одоо өтгөн шингэнийг өөртөө агуулад хаврын цагт энэ буцаад хайлж гисж урсдаг. За ингэхдээ бол тухайн газар нутгийн одоо оршиж өгчдийн дунд одоо янз бүрийн халдвар төвчин гаргах, гэдэсний өвчин гаргах тиймэрхүү одоо үзэгдлүүдийг дагуулдаг. За энэ нь бол яг бид нэр одоо судалгаагаар явж байгаа тухайн хорооны эмнэлгийн ажилт нартай ярилцахад бол одоо батлагдсан зүйл. Ер нь бол тэр халиа үүсдэх газар нутгийн хүмүүс гэдэсний халдвар болны янз бүрийн халдвар төвчин ихтэй. За дараа нөгөө бусад одоо халиа үүсдэх газраас хол гэх юм уу байгаа хүмүүс орчод байгаа. За нөгөө талаас бол энэ бол бас нэг том асуудал бол эдийн засгийн хувьд бол маш том хэмжээний хохирол авчирч байгаа. Жил болгоно. За ганцхан жишээ хэлэхэд бол одоо Баянзүрх төгрөгийг бол ойролцоогоор нэг за 150-аас 180 сая төгрөгийг жил болгоно халиа хусч зайлуулахтаа зарцуулдаг гэсэн байна. Нэг л дүүрэг шүү дээ. Тийм нэг л дүүрэг жил болгоно. За үүнтэй адилхан нь бол одоо энэ манай Сүхбаатар дүүрэг, за Чингэлтэй тэгээд Сонгон хайрхан дүүргүүд яг энэ шиг хэмжээний мөнгийг за энэс зарим магадгүй бага байж магадгүй. Гэхдээ жил болгоно зарцуулж байгаа. Тэгэхээр өвөл болгоно бид бүхэн тийм хэмжээний мөнгийг эдийн засгийн хөрвөшгүй байдлаар алдчихж байна л гэсэн. Энэ нь бол манай улсын бас бага одоо хөгжил дэвшилт ашиглах юм бол бага биш мөнгө шүү дээ. Бага биш. Тийм. Одоо өвлийн цагт харж байгаад ингээл нэг жижиг экскаватор очсон. Тэгээл тэнд нэг ковш очсон тий. Тэгээл одоо сонсмолд ачаал мөсөө зөөгөл өөр одоо жалга сүүн аваачаал хасгаж идэг. Ийм л ажилд л одоо тэр их мөнгө зарцуулагдж байгаа шүү дээ. Тэгэхээр өвөл болгон хамгийн харамсалтай. Энийг яаж одоо бид өөрсдөндөө давуу талтайгаар эерэг байдал руу ашиглах боломж байна. Та бол судлаач учраас үүнийг бас харсан баг. Тий. Ер нь бол эхний ээлжинд бол бид нар ямар нэгэн төлөвлөлт хийхдээ ялангуяа нийслэл хотод бол тухайн газар нутгийн байгаль орчны нөхцөлийг маш сайн судлах хэрэгтэй. За бидний хувьд бол одоо энийг боломжуулах одоо тийм үү халиаг боломжуулах байдлаар ашиглая гэж үзэх юм бол эхлээд бол бид нар тухайн халиа яагаад үүсээд байгаа гэдэг шалтгааныг тодорхойлох хэрэгтэй. За тэрний дараа бид бүхэн энийг одоо зөв зөвхөстэй байдлаар шийдэх арга замыг олж байна. За өнгөрсөн одоо жилүүдэд манай салбарын судлаачид хоёр одоо халиан дээр судалгаа явуулсан л та. Гэтэ харамсалтай маш одоо бага зардлаар. Гэтэ бид бүхэн бас хүсэж өөрсдөө явуулахыг хүссэн. Тэрний үр дүнгээр харж байхад бол одоо тухайлах юм бол за Баянзүрх дүүргийн Монел гэдэг газар халиа өсдөг байсан. Гэр оролтонд бүр одоо явган хүн байтугай машин явж чадхааргүй болчдөг. За нөгөөх нь бол одоо Амгалан дулааны станцын дээр өсдөг байсан. За энэ дээр бид нэр эхний байдлаар явуулахдаа бол за гарал үүслийн тодорхойлж байгаа. Яагаад үүсдэг. За тэгээд энийг аваад утсан чинь за Амгалан станцын орчимд үүсэж байгаа бол ойлгомжтой. Тэр нь бол бид бүхний судалгаар булгийн гаралтай, гүний гаралтай. За нэг нь бол одоо байгууллагаас хаягдж байгаа хаягдл усны нөлөөр үүсэж байна гэдэг. За энийг шийдэх зөвлөмжийг бид нэр өгснээ дагуу өнгөрсөн жил одоо энэ жил үүсэхгүй тийм тайлаа. Тэгэхээр тийм хэмжээний мөнгийг тэр одоо байгууллага за төвөрг маань өөрсдөө хэмжээнэ гэсэн үг. За тэрнээс гадна маш олон хүмүүсийн хөдөлмөр цаана халианд автуулж байгаа айлуудын ая тухтай амьдрах нөхцөлийг бүрдүүлж өгсөн гэж ойлгоо. За нөгөө талаар бид нар Монел дээр хийсэн судалгаа маань өөрөө бас хүний хүчин зүйлээс болсон байсан. Яасан гэхээр ер нь бол тухайн газар нутагт дээрүүд одоо орсууд нэлийн амьдэрдэг байсан юм байна. Тэгээд одоо манай монголчуудын бас нэг нийтлэг үзэгдлүүд. Тэгэхээр жалга одоо сувг руу хогоо аваач хайдаг. Эсвэл ерөөсөө автгаарсан шүү дээ.
Тий. Тэгээд харамсалтай нь тэнд бол одоо тэр Оросын байх үеэс за сүүлд бас манай одоо Орос өөрсдөө чайсан байлгүй дээ. Ер нь бол 2 метрийн өндөртөө дор хаяж маш их хэмжээний талбайг эзэлсэн хог яг ингээд амийг ингээ хаагаад хайцсан байна. Тэр нь яа тэгэхээр одоо таа мэдэн штэ үнс өөрөө нэг ус шингээх чадвар өндөртөө тий. Тэр шиг зуны одоо улиралд орсон хур борооны усыг өөртөө эхний ээлжинд маш их шингэн байрна. За дараа нь одоо намрын улиралд бол хансныхаа дараа доош алдаад ихтэй доороос байгалийн нөхцөл нь өөрөө юм шаварлаг хөрсөн. Шавар нь өөрөө нөгөө хөрсний усыг дамжуулдаг байхгүй хэрвээ нэгтгэхтэй бол яг тэр газраараа дээшээ одоо ингэж блоклогдоод дээшээ гарч ирээд тухайн гудамд ингэж халиа үсгэсэн. Тэгээ бид нэр энэ өгсөн зөвлөмжийн дагуу тэнд бол одоо инженерийн барилга байгууламж бариад одоо энэ жил бид нэр очисон өнгөрсөн жил очисон 2 жил бол тухайн одоо газар нутгийн хүмүүс бол ямар ч тийм одоо хэрэгшээлгүй тийм байна. Амьдарч байгаа харагдсан. Тэгэхээр ерөөс хамгийн гол нь яг юунаас болж байгалийн нөхцөл үү хүний хүчин зүйлүү гэдгээ олж тогтоогоо тэрэн дээр бол судлаачид маань ажиллаад тэгээ яг төн дээрээсээ зөвлөгөө өгөөл ажиллах юм бол халиагүйгээрээ бол амьдарч болох нь шүү дээ. Халиаг одоо та бас сая яриан донд их олон л хэллээ. Одоо энд олон айл бол амьдардаг болсон гэдэг. Уг нь бол миний санахаар те цэвдэгтэй, халиатай, жалгын ирмэг дээр дээрээс нь үерийн улсны одоо те ойр орчимд айл болгодгүй шүү дээ. Тэгээ та хэд бол судалгаагаа гаргацсан л байдаг байлгүй дээ. Тэгээ энд ийм цэвдэгтэй халиатай газар шүү. Энд битээ айл болгоорой гэдэг та хэдийн зөвлөмжийг одоо энэ газар олгоод байгаа эрх мэдэлтнүүд оош авахгүй байна уу? Эсвэл та хэд маань тийм судалгаагаа хийж өгөөгүй байна уу? За ер нь бол бас 2-3 төрлийн асуудал байна гэж миний хувь судлаач үед хараад. За нэгдүгээрт бид бүхэнд судалгаа явуулахын тулд ямар нэгэн байдлаар төсөв шаардлагатай. Шинжлэх ухааны төсөв болоод бол харамсалтай нь үнэхээр хэцүү байна. За нөгөө талаас бол хамтын ажиллагаа мөн байна гэж ойлгож байгаа бид бүхэнд. За бид бүхэн яг энэ халианы асуудлаар бол 2-3 газар. За тухайлах юм бол та өдрөө ярилцаж сууж байгаа энэ ордонд ч гэсэн би ирж ирсэн. Ийм асуудал үүсээд байна. Энэний одоо урдах гэх юм уу те одоо бас хотын захиргааг одоо захиргааны албан тушаал гасчихсан хүмүүс танилцуулж 2 ч удаа иржсэн. За танилцуулга дээр мэдээж тэр хүмүүс дэмжин туслан хамтарч ажиллана гэдэг. За тэгээд тэрний дараа бид бүхний холбоо ямар ч шалтгаанаар ч юм ингээд тасраа явдаг. Тэгэхээр энэ байдлаас болж одоо хоёулаа холбоогүй ажилласнаас болж бас иймэрхүү үзэгдэл гараад байгаа юм болов гэж үзээд байгаа л та. Тэгэхээр судалгааг одоо та сая томоохон 6 байгаа. Тэгээ жижиг бол маш олон байна гэдэг. Энэ газар болгон дээр болно бол хийх шаардлагатай юу? Ер нь тийм. Тэгэхгүй бол одоо жил болгоно бид бүхэн ингээд хотын захиргаанаас хотоос ингээд төсөв гаргаад тэр мөнгийг зүгээр нэг мөс одоо зөөж зайлуулах одоо зүйлд зараад ах уу? Эсвэл тэр тухайн газар нутгийг илүү сайн судлаад ашигтай байдлаар ашиглах боломж юу болохгүй гэдэг сонголт гаргах хэрэгтэй. За саяны миний хэлдэг 2 жишээн дээр бол одоо эдийн засгийн хувьд бол тухайн дүүрэг байгууллага дахиад ямар нэгэн мөнгө зарсангүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо энэ үлдсэн халиануудын судалгааг маш сайн явуулж шинжлэх ухааны үндэслэлтэй сайн судалгаа хийж холбогдох одоо тэр арга хэмжээний зайлшгүй авах шаардлагатай. Нөгөө талаас зөв зөвхөстэй ашиглах шаардлагатай. Төсөвч ер нь хэдэн төгрөг таадад суулгадаг юм. Одоо хангалтгүй байх шиг таны ярианаас сонсоход бол тий яг тэр судалгаа хийхэд олон улсад жишг ямар байдгүй Монгол улсын хувьд яг энэ судалгааны компанид ажилда хэдийн орчим төгрөгийн төсөв ер нь өгөөд байна. За ер нь бол яг санаа зовмор тухайлсан төсөв гэж бол бид бүхэнд байхгүй. Бид бүхэн ямар нэгэн байгууллагатай очиж одоо ингэж уулзаж за ийм судалгаа хийж тийм ингэж хамтарч ажиллаа энэ одоо бэрхшээл шийдэ гэдэг байдлаар бас төсөв гаргуулдаг. За нөгөө талаас бол яг манай засгийн газар шинжлэх ухааны тодорхой хэмжээний төсөв зарцуулж байгаа шүү дээ. Энэ нь бол дотоодын нийт бүтээгдэхүүний бараг 0.2% юм. Маш бага хэмжээтэй. Энэ нь бол бусад одоо энэ халиач юм өөр одоо ийм дагалдах судалгаануудыг одоо санхүүжүүлэх боломж олгодгүй гэж ойлгодог. Мэдээж цаана бол суур болон онлайн технологи маш олон судалгаа явж байгаа. Тэнд ч гэсэн одоо мөнгө төгрөг дутагдaltaй байдаг юм шиг харагдсан л та. Одоо яг халиа үүсчин цэвдэг төрж гарч ирж байгаа нэхэр чинь тэнд бол бас усны нөөц их байна шүү дээ. Тэгэхээр бид усыг яаж одоо эрэг талаар нь ашиглах вэ? Миний одоо тантай бас өмнө энэ ярилцлагаас өмнө хугацаанд бас ярилцж байхад тэр орчмын айл өрхүүдийг те нүүлгэн шилжүүлж хэрвээ болох юм бол тэр газрыг чөлөөлж чадах юм бол тэнд одоо цэцэрлэг түрээлийн шиг те ногоон байгууламж өвлийн цагт нь бол одоо
котогч байт юм амралтын газар чөлөө цаг өнгөрүүлэх боломжтой тийм одоо аятай тухтай орчныг бүрдүүлэх бол нөхцөл бол хангалттай байна судалгааны төвшөнд гэж ярьж байна. Энэ талаараа дэлгэрэнгүй ярих гэж. Тэгээ ер нь бол бид бүхэн бас нэг зүйл бодоход одоо халиа үүсэж байгаагаа боломжтой ч юм шиг тийм. Яг гэх юм бол энэ халиа үүсэж байгаа газрууд маань ихвчлэн гэр оролт үүсэж байгаа байхгүй. Гэхдээ одоо энэ Чингэлтэй, Баянзүрх, за Сонгой яхан та мэдж байгаа манай одоо нийслэлд бол нэг л том цэцэрлэгт хүрээлэн байна тийм. За үндэсний цэцэрлэгт хүрээлэн. Энэ бол маш их хэмжээний мөнгө зарж бий болгосон. Мэдээж гоё одоо сайхан цэцэрлэгт хүрээлэн. Бидний олж тогтоосноор бол халиа бүхий газар маань ургамал ургах чадвар маш өндөр байна. За нөгөө талаас усны нөөц ихтэй. Тэгэхээр бид бүхэн энийг бол энэ халиа үүсэж байгаа газруудыг бол хүний оролцоогүйгээр оролцсон чинь маш бага хэмжээний одоо оролцоотойгоор цэцэрлэгт хүрээлэнгүүд байгуулж тухайн газар нутгийн иргэдийг аятухтай амьдрах чөлөө цагаа одоо өнгөрөөх тийм цэцэрлэгт хүрээлэнгүүдийг барих зөв боломжтой. Тэгэх юм бол цагаараа хотын төгсөөж багч гэсэн буур. За зуны цагт таавах харах юм бол манай цэцэрлэгт хүрээлж хавдсан шүү дээ. Ер нь бол хүн болгон л очиж хүүхдээ сэлэлүүлдэг. За тэгэхээр гэр ороллууд иймэрхүү одоо 2 3 одоо бичил цэцэрлэгт хүрээлэн бариад өгчих юм бол тухайн газар нутгийн хүмүүс алхаад тэндээ очиж чинь ахмадууд нь очиж чинь хүүхдүүд нь тоглож чинь тийм боломжтой. Тэгэхээр ийм байдлаар ашиглах хэрэгтэй. Энэ нь бол мэдээж одоо манай нийгэмд үзүүлэх маш том эрэг давуу тал. Харамсалтай нь яг сүүлийн жилүүдэд бол одоо энэ яг халиа бүхий газрууд дээр экосистемийн хувьд бараг л Улаанбаатартай хамгийн сайн экосистемтэй цэврээрээ байгаа экосистемтэй газрууд маш их хэмжээний шороо буулгаж айлуудыг одоо буулгадаг болсон байна. Суурьслан бүсдэлцэн гэсэн үг. Шороо буулгаж хэрэг гэсэн үг. Одоо яг хөтэ барилгын ч юм уу эсвэл маш их хэмжээний одоо шороо өөр газараас авчирж тэг чи уг ногоон ормолтой ус чихтэй сайхан газар байгаа шүү дээ. Дээр нь асгаад тэгээд дээр нь нөгөө сүүршлийн бүс уу айлууд буух. Одоо ингээд хэвгийн газар дээр нөгөө шороо бол тэгшилж ягаад хашаа башин барьдгийг та яриад байна уу? Үгүй. Ер нь бол яг хоо тэр халиа бүхий газар бол их хүчлэн яг хоо хазаа газар үүснэ. Гэхдээ тэгш газар бас үүснэ. Тэгш газар маань өөрөө чихтэй учраас тэнд айлууд шууд амьдрах боломжгүй байхгүй. Тэгэхээр тэр нөхцөлийн алга болох үүднээс гаднаас шороо авчиж буулгаад тийм сайхан экосистемийн одоо үрх замаар гэх юм уу тийм муудах замаар тэгэл буугаад том л энэ маш харамсалтай. Одоо яг тийм гоё экосистемтэй газар ч одоо цэцэрлэг төрөлийг байгуулахад маш олон зөртөг зараад хахад билээхэн байгаа газараа бид нар ерөөсөө шороо авчиж аваалал дээр нь хүн амьдрал тэгэл орчин хөрсөө бохирдуулаад ингээл явж гинэ л гэж та хэлэх гээд байна шүү дээ тийм үү? Тийм үнэн. Одоо Баянзүрх дүүрэг дээр байна жишээ байна л та. Жилийн өмнө 2 жилийн өмнө бид бүхэн судалгаа хийх тэнд одоо 2 хэгнээ одоо тийм айлууд байгаагүйс. Яг тэр халиа үүсдэг газар. За энэ жил бид бүхэн яваад утас чи бүр айлууд дээр нь буулгаад игнээ бий болгоод одоо гудамжны гэрэл тавиад тэгээд шороо асгаа буутсан баг. Зүгээр сул шороо. Сул шороо гэдэг маань өөрөө явсан ч тоос гарна. Машинтай хүн явсан ч тоос гарна. Маш их хэмжээний тоос тийм. Тэгэхээр тэр одоо тоосыг дарддаг тийм экосистемийн эсрэгээр нь ашиглаад эхэлж байгаа байхгүй. Маш харамсалтай зүйлүүд бол маш их хэмжээгээр болж байгаа. Бид нар өөрсдөө Улаанбаатараа орчны бохирдол ихтэй байна, тий, тоосчлт ихтэй байна гэдэг мөртлөө байглаасаа ингээд чийг өгдөг газрууд дээр өөрсдөө шороо болоод дээр нь бужигнаад гарч одоо ямар ойлог байх вэ тийм үст. Тий, тэр бол Улаанбаатар хотод одоо байгаа баялаг, би баялаг гэж үздэг. Ер нь бол одоо тухайн газар одоо Улаанбаатар хот зуны цагт ч гэсэн та бүхэн мэдэн штэ. Ямар их тоосчлт вэ? Энэ тоосчлт өөрөө ус чиглэг орчинд дутагдсанаас болж урмал дутагдсанаас болж бий болж байгаа. Тэгэхээр халиа бүхий газар тэр бүх хүчин зүйлүүд нь байгаа байхгүй. Ус нь байна уу? Байна. Урмал нь байна уу? Байна. Тэгэхээр энэ маань тухайн газар нутгийнхаа тоосчлтыг ихээхэн хэмжээгээр бууруулах, орчны бохирдлыг багасгах боломжтой байгалийн баялаг гэж ойлгож байгаа байхгүй. Би яриад харыг буцаал эргээд хот төлөвлөлт рүү яваад орчих юм аа сэдв тий. Одоо за судлаагүй байгээ гэд бодъё л да. Тэгтэл халиа үүсдэг нь тодорхой болоод жил танаад гараад байдаг энэ газарт чинь нэмж айл буулгаад тэр нэг игнээ өснө хоёр игнээ болгоод байдаг нь ямар учир байд юм бол одоо энэ халиатай энэ орчимч одоо юм эрсдэлтэй шүү та хэд өвөл ингээд усан давтах мөсөн давтах эрсдэлтэй гэд харин газраа чөлөөлөхийн оронд улам нэмж ингээ айл буулгаад байдаг нь ямар учир байд юм бол та нэг юу гэж бодож байна? Яг би яг нарийн шалтгаан мэдэхгүй байна. Гэхдээ бол ер нь бол тэнд бол аль хэлнийх нь л буруу байдаг. Орсон шүүгч гэсэн буруу байдаг. Өөрөөсөө очиод тэр газар би бууя гэд
буучдаг. За дараа нь л нөгөө одоо эрх мэдлэлтнүүд гэх юм уу тухайн газар зөвшөөрөл өгдөг хүмүүс за тэгээд улс төрчид тийм одоо сонголттой холбоотой болоод асуудлаараас гардаг шүү дээ. Тухайн одоо газруудын айлыг одоо өмжилж хилжүүлж тийм энэ бүх одоо юм замбраагүй байдалтай л хилтэй холбоотой юм болов уу гэж бодож байгаа юм л да. Түүнээс нэг хүчин зүйлээс шалтгааллахгүй гэж үздэг. Тэгэхээр иргэд чи одоо бас яг иргэдэж чод буруу өгөхөр үнэхээр яг амьдрах газаргүй байгаад байна шүү дээ. Зарим айлууд бол энэ чинь одоо хот өөрөө маш олон хүн ам байгаад байгаа учраас хаан чамаагүй буучид гэж дайрна. Тэгэн гут яг энэ буух газар ч юм бол болохгүй гэдгийг нь уул нь яг удирдлагууд бол зааж залруулж хилж өгч хэвээр. Тэгэхээр би судлаачдынхаа үгийг төрийн удирдлагууд бол сонсохгүй байна уу таа гэж ажиглаад байна сэтгүүлчний хувьд. Тэгэхээр таад бол энэ болохгүй гэдэг нь бүр үнэхээр мэдээд байна. Хайрын сайхан газрыг ийм болгоод байна гэдгийг нь ойлгоод байна. Энийг бол хилээд байгаа. Хилээд байгаа гэж ойлгож байгаа зүг эсвэл яг хүчтэйгээр илэрхийлж чадахгүй байна уу? За би яг судлаач хүмүүст бас эетик байдаг юм шиг хараад байгаа. Ер нь бол байнга одоо юу гэдэг яг судалгааны зорилго маань төлөвийн үнэ юм уу үнэн дээр үндэслэн байх хэрэгтэй тий. Энэ үүднээсээ судлаач хүмүүс маш олон жил ажилладаг. Тэр байдлаас дараа нь судалгаа гаргасны дараа ямар нэгэн тодорхой хүрээлэлд түгээд за дэлхийн одоо эрдэм шинжилгээний өгүүлбэр ч юм уу. Мэдээж гадны орнууд бол судлаачтай маш идэвхтэй сайн хүлээж авдаг. За Монголын судлаачд бас явдаг баг. Би ихтэл энд одоо бас 2 3 удаа ярьж исэн. Гэхдээ харамсалтай хилээд ойлгуулад явсны дараа хамтарч ажиллах ч юм уу. Эсвэл тэр гарсан судалгааны үр дүн амьдрал дээр одоо наахгүй бол хичнээн тэгж явж одоо нэмэргүй шахуул гэж ойлгодог байхгүй. Тэгэхээр бол хамтын ажиллагаа муу байна. Гэхдээ судлаачд бол энэ хамтарч ажиллах тал дээр маш их хүсэлтэй тэмүүлэлтэй байдаг. Судалгааны төсвгээд та ер нь жилийн төсвийн 0.2% яг эрдэм шинжилгээ судалгааны ажилд бол улсаас зарцуулдаг гэж байна шүү дээ. Бусад олон улсад хэд байдаг юм? За ер нь бол 3-аас тийш. Өндөр хөгжинг орнууд 5 гэх юм уу те. 3-аас дээш гэдэг чинь 5 15 дахин их болж таарч шүү дээ. Тийм яг 3% гэдээ бодоход 1.2%тай дүүгээд үзэх тийм. Тийм 15 дахин бага мөнгөийг. Тэгээ дээрээс нь манай улсын төсөв өөрөө бусад өндөр хөгжилтэй орнуудын төсвийн хажууд хэд дахин бага. Тэрнийх нь 1.2%-ийн гууд таадаг бол ер нь хүрдэггүй л гэж би ойлголоо. За жишээлбэл хайдаа за яг нууц улт хайруулахгүй ч болно да. Яг нэг одоо тэр амгалан дулааны цахилгаан станцын хажуудлын хаяг судлахад хэдэн төгрөгөөр таад хэр ер нь хүрэлцээтэй байв. За бид нар бол яг тухайн дүүргээс бас бид нэр санал болгосон. Тэр бол үнэхээр бас дүүргийн одоо дүүргийн толгомцсон асуудал байсан учраас шууд дүүрэгтэйгээ. Тэгээд бид бүхэн бол төсвийн зал өгсөнд за тэн дээр нуугаад байх зүйл байхгүй. Бид бүхэн бол за нэг газрын бол за миний одоо санаж байгаагаар 8 сая нөгөөхний 17 сая. Гэтэл тэр одоо мөсч хус зайлуулж байгаа мөнгөд нь харьцуулаад үзэхдээ хэд дахин боогоос. Гэхдээ тэр бол бид бүхэн хангалттай бол байгаагүй. Гэхдээ бид бүхэн энэ одоо нийгэмд үүсэж байгаа асуудлыг бас нэг зөв зохистой шийдчих юм гэдэг үүднээсээ тэр судалгаа бид бүхэн хийж гүйцэтгсэн байна. Одоо өвөл ингээд халиа үүссэн би бас өнгөрсөн жил яг тэр амгалан дулаан цахилгаан станц дээр сурвалжлагыг явуулж хахад хүүхдүүд бүр ингээд гулгаж тоглож моглоод тэгэн гол яг хажууд нь машин замтай тий шорон зам. Тэгээ нөгөөдөл чинь зам руу орчихгоо тэнд нь нөгөө амгалан цахилгаан станцын харуул хамгаалтынхан тоглоулахгүйгээ тэр чи хүүхдүүд л болсон тоглох гээд ингээд бас эрсдэлтэй байдал үүсээд байгаа нэг талдаа хүүхдүүдийн тоглох газрыг байна аюулгүй байдал харагдчихсан. Тэн дээр та бас хэлжсэн шүү дээ. Энд чи одоо ингээд байгалаасаа мөс тогтцсон байгаа юмыг жаахан тэгшлэл котог шолтгоо барьчих болно гэдэг. Энэ ер нь боломжтой юм уу? Боломжтой. Яг гэх юм бол халиа өсөж байгаа за ихэнх одоо бусад одоо ихэнх халианууд маань усны одоо чанарын бүр нэг айхтар муу ш. Тийм учраас бид бүхэн тэрийг мөсөн котог байдлаар ашиглах боломжтой байна. За нөгөө талаас яадаг вэ гэхээр за тэр чи одоо нэг 2 өдрийн дотор ингэж товоо жомбоогоод янз бүрийн хэлбэр гаргаад байдаг зүйл биш байхгүй. Тэгэхээр тодорхой хэмжээгээр хусаад хашаад мөсөн коток байдлаар ашиглах зөв боломжтой. За тэгэх юм бол буцаад тэр мөсөө хайлахтаа мэдээж тухайн газар нутгийнхаа ургамалд маш сайн нөлөө үзүүлэн чиглэг байдал бий болгох. Энэ бол зөв боломжтой. Гэхдээ энэний өмнө бас тодорхой хэмжээний судалгаа явуулах шаардлагатай тийм. За одоо гэр хооллуудын дунд үүсэж байгаа халиа маань өөрөө гаднаас арах заримдаа шар өнгөтэй байдаг. Шар өнгө гэдэг та агаас ойлгож байгаа. Хүний одоо ялгцтай холилдсны улмаас шар өнгөтэй бий болж байгаа хөөх. Тийм газар бол энийг үүсгэх боломжгүй.
Бусад томоохон одоо халианууд дээр бол тэрнийг хийх байгалиасаа гарч ирж байгаа тий. Тэрний тулд одоо бидний яриад байгаа тэр судалгаа шинжилгээний аялыг их нээлжинд наривчлж хийсний үндсэн дээр л гарах боломжтой. Гэхдээ өөр бүрэн боломжтой гэж. Маш олон иргэд одоо өөрсдөө гуйж байгаа тэнд оршин суулсан юм уу? Яасан ямар ч байсан халиа бүхий газар амьдрдгаасаа болоод өвөлдөөл нэг хохирох юм а тий. Хашаан ингээд мөсөн давтцсан, гэр нь ингээд тал болтлоо мөс болцсон, машина хөдөлгөж чадахгүй, одоо хаврыг хүлээж байгаа ч юм уу. Ийм аюул гал хүчин зүйл байгаад байдаг. Тэгэн гоо тэр иргэд одоо өөрсдөө хүсэж тэнд амьдарч байгаа болохоор хохирлыг барагдуулдаггүй юм уу? Эсвэл тэр хүмүүсийн хохирлыг барагдуулах хэвээр энэ дээр ер нь танд иржсэн ямар нэг мэдээлэл байна. За мэдээлэл бол байхгүй. Эхний ээлжинд бол мэдээж тухайн газар нутгийн одоо байгаль орчны онцлогийг сайн судалсны үндсэн дээр төлөвлөлт хийж тухайн айлуудыг суурьших, эсхийг шийдэх шаардлагатай. Нэгэнтээ тэр өмчлөөд авсан хүмүүсийн буруу бас биш байхгүй. Улсаас өмчлөөд аваа гэдэг өчлөө шүү дээ. Тэгэхээр одоо тэр хүн өмчлсөн газар нутгт дээр байгаа юм чинь тэр хүн хувийн асуудал руу бас орж болохгүй. Хамгийн гол нь төлөвлөлт хийхдээ байгаль орчны нөхцөлийн үржилсэн тооцоолж хил хязгаарыг тогтоох шаардлагатай. Энд бол суурьшлын юмс за энэс цааш бол болохгүй. Тэгэх юм бол аль аль талдаа ашигтай эдийн засгийн хохирол амсахгүй бид бүхэн ч гэсэн одоо дэлхийд дээр манай одоо хотын ногоон байгууламжийн нэг хүн ногоогдох талбай нин баг шүү дээ. Энэ байдлаас ч гэсэн бид нэр одоо ихсгэх халиа бүхий талбайг ашиглаж ихсгэх бүрэн боломжтой. Тэгэхээр иймэрхүү ажиллагаа авсан дээр болов уу гэж бодож байна. Тэгэхээр хоёулаа өнөөдрийнхөө нийт яриаг бас дүгнээд үзэгчдтэй нэг хэлье гэж бодож байна. Халиа бол ингээд нийслэл Улаанбаатар хотын бол том асуудал болчихжээ. Өмнө нь бол хүн ам цөөхөн байхад асуудал биш байсан. Ягаад гэвэл дандаа хотын зах руу ихэнх нь цэвдэг бүхий халиа бүхий газрууд маань байна. Тэгэн гот энд анх газар олгож эхэлсэн нь бол ер нь буруу. Тэнд бас иргэдийн амьдрах гад өөрсдөө зүтгээд төр засгийн удирдлагуудаас шаардаад байдаг нь бас буруу болж тарж штэ. Тэгэхээр нэгэнт одоо ингээд энд амьдраад цэвдэгтэйгээ халиатаагаа дасан цогцоод өвөлдөө нэг хохирол амсчаад ингээд зундаа гайгүй ингээд яваад байдаг айлууд цаашдаа ер нь ямар байдал руу шилжих ёстой гэж та иргэн хүний Улаанбаатар хотын нэг бас иргэн хүний хувьд энэ хотоо тэ аюулгүй тоос багтай юм экосистем сайтай болгоё гэж бодож байгаа нэг судлаач хүний хувьд тэр орчинд амьдарч байгаа иргэдэд юу гэж одоо хэлж уриалмаар байна. За ер нь бол энэ халианы асуудал бол тогтмол гарнаа. Ер нь бол ямар нэгэн арга хэмжээ авахгүй бол. Гэхдээ мэдээж одоо хурд хүндэсттэйгээ холбоотой тий. Гэхдээ бага их хэмжээгээр тогтмол гарна. Тэгэхээр одоо тухайн газар нутагт байгаа одоо айл өрхөд бол нийгмийн эдийн засгийн хохирлоо байнга амсах тийм нөхцөл бүрдэж байна гэсэн. За тэгэхээр энэ тал дээр одоо нэгэнтээ ийм нөхцөл байдал үүсэж байгаа юм чинь тэр тухайн одоо газар нутагт байгаа айлууд боломжтой бол нүүгээд арай өөр одоо газар нутагт амьдрах арай өөр байршил сонгох хэрэгтэй. За хоёрдугаар хот төлөвлөлт хийж байгаа одоо мэрэгчлүүд гэх юм уу энэ хүмүүс маань өөрсдөө судалгаа шинжилгээ байгаль орчны наривчлсан судалгаа шинжилгээ явуулсны дараа газартай холбоотой бүх төлөвлөгөө хийх хэрэгтэй. Улаанбаатарт явж байгаа бүх асуудал бол байгаль орчинтой холбоотой байдаг гэж үздэг байхгүй агарын бүх хүртэл орчны хүртэл ихэнх нь. Тэгэхээр энэ тал дээр маань одоо энэ төр зэс Улаанбаатар хотын захиргаа маш сайн анхаарч ажиллах хэрэгтэй юм болов гэж үздэг. За баярлалаа. Бид хоёрын ярилцах хагас цагийн хугацаа ингээ өндөрлсөн байна. Таныг урилга хүлээн авч ирж манай Хангарт студид Монголын мэдээ сувгийн студид ярилцсан. Баярлалаа. Таны цаашдаа одоо судалгааны ажилд өндөр амжилт хүсье өрөөё. За баярлалаа. Та бүхэнд бас ажлын амжилт хүсье. Баярлалаа их үзэгчтэй. Өнөөдөр манай студид зочноор шинжлэх ухааны академийн газар зүйн геологийн хүрээлэнгийн цэвдэг судлалын салбарын дарга доктор Дашцэрэн ирж ярилцлаа. Төр засгийн удирдлагуудыг судлаачдаа сонсооч гэдэг уриалгыг дэвшүүлэхийн тулд өнөөдөр бид зочноо ирсэн юм. Анхаарлаа татсанд баярлалаа.